За гайхалтай. Энэ гоо үзэгдэл юм хага. Энэ видео чамд маш их тус болгон гарцаагүй. Учир нь чи энд байгаа бол урмал үржүүлэх олон янзын аргыг аль хэдийн туршиж утсан байх. Чи мөчөр тастаж аваад, суулгаад, хүлээдэх чухрагдаггүй. Харин хаяа нэг урахта ихэвч амархан урмууд лавд. Энд харж байгаа зүйл чинь тэр ангилд орохгүй. Эдгээр мөчрүүд нь лир, нимбэг, магнолиных бөгөөд эдгээр ургамлуудыг үндэслүүлэх нь огтхон жамар биш. Гэсэн ч энд дид бүрэн үндэслэсэн байна. Ямар нэгэн онцгой золиос босоогүй, харин үнчээр ажирдаг нэг арга хэрэгжсэн учраас ийм болсон. Хэрвээ чи энд бодит, байгалийн үр дүндтэй аргыг хайж ирсэн бос хялбарч бай, хэцүүч бай, ямар ч ургамалд дохорохоор хийхдээ бос яг зөв газараа иржээ. Одоо бид материалуудаас эхлэе. Өөрчлөн хэлэхэд бидэнд олон зүйл хэрэг болохгүй. Юуны төрөнд нэг хованцар хуван хайртай. Хэмжээ нь чухал биш. Чи хэдэн мөчр үндэслүүхээс л шалтгаална. Мөн бидэнд элс хэрэгтэй. Элс нь цахиурын элс, далайн элс, эсвэл балхан элс байж болно. Чиний гар дээр байгаа ямар ч элс байж болно. Гэхдээ хамгийн чухал нь элс маш сайн угаагдсан, ариутгагдсан байх ёстой. Мөн бидэнд хөм, нунтагласан шанцай, нэг ширхэг алуй байраг нь авч, өстрөгчийн хэд эсэл, шүршигч сав, нимгэн, зэвэр, гэрэл нэвтрүүлдэг даавуу, мөн 2 цайны халбага бургасны авч хайхтай. Эдгээрийг бид дараа нь ус бэлтгэхэд ашигнан тэр усаар бид услах юм. Ургасны навчийг хаанаас олохоо мэдэхгүй байвал санаа зовсгүй. Учир нь би доор тайлбар хэсэгт хаанаас авахыг нь үлдээх болно. Гэхдээ ер нь бол ямар ч юмын ургамлын дэлгүүрт байдаг. Одоо элс рүүгээ орцвол. Миний хувьд ойролцоогоор 5 кг элс ашиглаж байна. Гэхдээ энэ нь таны ашиглах савны хэмжээнээс хамаарч өөрчилж болно. Элсийг угаахад маш амархан. Элсээ аваад хувин дотор хийж, ус нэмээд, хутгаж, усаа хэд хэдэн удаа сольж угаагаад, ус нь бүрэн тунгалаг болтоод үргэлжлүүлнэ. Элс цэвэр усны дараа бид ариутгав. Ахын ус нэмээд нэг цайны халбага өстрөгчийн хэдийсэл хийж, сайн хутгаад хэдэн цаг байлгана. Тэр хугацаа өнгөрсний дараа усаа асгаад элсэн дээрээ цэвэрхэн гадаргуу дээр жишээ нь шин гялгар утан дээр тарааж нарын гэрэлд бүрэн хатаж ариутгахыг нь хүсэнэ. Одоо бид хувир руу боорно. Бид ёроолоос нь 3 см орчим зайд нэг цоорхоо гаргана. Энэ нь яг паг байх шаардлагагүй. Тэр цоорхоо манай усны төвшин болох юм. Цоорхыг хөвөнгийн жижиг хэсгээр таглаж, ингэснээр ус гоожиж болохч элс гарахгүй. Үүний дараа бүх элсэн дээрээ хийж өгөл. Санаан доор 3 см орчим ус, дээр нь 3 эсвэл 4 см элс байх ёстой. Үүний ачаар ус капилляраар дээш горч чигийг үргэлж тохиромжтой түвшинд барина. Одоо тэгвэл бид үржүүлгийн мөчр рүүгээ орно. Бид лирийн мод, нимбэгний мод, магнолийн мөчрүүдийг тавьж авнаа. Эдгээрийг сайн цэвэрлэж, хэрэггүй навцыг авч бэлэн болгоно. Одоо бид алуй верагийн нэг навч авч, зөөлөний дээрийн бүх шархыг сайтар турхна. Алуйн зүсэлтийг чигшүүлж, фитогормон өгч эхний өдрүүдэд хамгаалдаг. Үүний дараа бид бүх шарханд нунтлагсан шанцай цацнаа. Шанцай нь байгалийн хүчтэй мөөгөнцөрийн эсрэг үйлчлэгээтэй тул мөөгөнцөр ялзрын асуудлаас сэргийлмэ. Одоо бид үржүүлгийн мөчрүүдийг элсэнд ойрцоогоор 3 см-ийн гүнт суулгана. Хэмжих шаардлагагүй, зүгээр бат бөх сайн тогтох ёстой. Одоо нэг чухал хэсэг ирж байна. Учир нь яг эндээс улаан систем алдаа гаргаж ээлдэг. Одоо бид байгалийн газтай мөөгөнцөрийн эсрэг будис бэлтэн. 1 литр усанд баг зэрэг нундаг шанцаа хийж, сайтар худгаад кофений шүүлтүүр эсвэл нарийн давуугаар шүүнэ. Үржүүлгийн мөчрөд болон орчныг сайтар шүүснэ. Энэ алхан дийнж онцгой санагдахгүй байж болохч дараа нь болох бүх зүйлийг бэлтгэдэг чухал хэсэг юм. Одоо бид услага хийх усаа бэлдэн. Гэхдээ энэ удаад процесс баг зэрэг өөр байна. Би энд ус буцлага гэж ашиглаж байгаач үүнийг гал дээр саванд ч ямар ч асуудалгүй хийж болно. Ямар арга хэрэглэх нь огт хамаагүй. Юуны түрүүнд бид 1 литр усыг буцаагна. Тэр 1 литр усыг буцаалаг өгнө. Ус буцсны дараа шилэн сав эсвэл аяганда хийгээд тэнд 2 халбага бургасны навч нэмнэ. Одоо хүлээх л үтсэ. Ус бүлээн эсвэл хөртлөө амраана. Ус бүлээн эсвэл хүйтэн болмогч бүх агуулгыг шүүгчээр шүүж, навчидэм салгаад шилэн саванд хийн. Одоо шүүгээ дуусан бол түүндээ 10 хэмжээстэй буюу 3% агууламжтай өстрөгчийн хит эсэл нэг цаймын халбага нэмнэ. Яг эмийн сангийн шиг. Сайн хутгаад одоо ус маань бэрэн боллоо.
Одоо бид бүх шанааг дүүрэн хэсэгт шууд усалж эхэлнэ. Ус өмнө нь гаргасан жижиг нүхээр гарч эхлэхийг харах хүртэл. Ус гарч эхлэхдээ мөчид зогсоно. Илүү их ус нэмэх шаардлагатай. Одоо бид шанаагаа нэмгэн, цэвэр, гэрэл нэвтрүүлэг давуугаар бүтээж, давууга баг зэрэг шүршээд тогтвортой бичил үр амсгал үүсгэнэ. Шанаагийг шууд нар тусахгүй, салхи сэвэлсэхгүй газар байрлуулна. Учир нь салхи нь үрслэг үедээ хөдлөж болзошгүй бөгөөд энэ нь бидэнд хэрэггүй зүйл юм. Хэрвээ температур 18-аас 30 градусын хооронд байвал хамгийн тохиромжтой. Гэхдээ тийм температур байхгүй бол өрөө эсвэл гараж руу авч урч болно. Дараагийн зэг маш чухал. Учир нь яг одоо бүх зүйл бидний анзааралгүйгээр амархан муудаж болзошгүй үе юм. Арчилгааны маш шинжээ. 3 эсвэл 4 хоног тутамд даавууг авч байгалийн мөөгөнцийн эсрэг бодсоор шүршээд дахин бүтээн. Ийм төрлийн өөрчлөлийг ихэвчлэн сар буурах үед хийдэг. Энэ нь ямар нэгэн эд шидийн зүйл биш. Харин энэ үед урам айлын шүүс ишний доод хэсэг төвлөрдөг бохыг ажигласан бөгөөд энэ нь үндэслэхэд тустай байдаг. Заавал тех албагүйч ингэж чадав илүүсэ. Одоо бид бүгдээрээ хүлээж байсан хэсэгтээ хүрлээ. 6-аас 8-7 хоногийн дараа температур, ургамлын төрөл будан нөхцлөөс хамааран үр дүн нь ийм байна. Энд бид үндэслэсэн урсгалынуудыг бүрээн, эрүүлж, сайн хугацсан, идэвхтэй үндэстэйгээр харж байна. Чи харж байгаа энэ зүйл бол ганц удаагийн эсвэл зөвхөн нэг ургамалд л үйлчлдэг арга биш. Үүнийг маш тодорхой хэлмээр байна. Энэ арга, энэ хэжбэр нь үржүүлэхэд хэцүү. Үндэслэхийг хүсдэггүй, ихэвчлэн эсрэг үздэг ургамал, мод, жимсний моднуудад зориулагдсан. Хэрвээ чи энэ арга бусад төрлийн ургамалд тохирох гэж бодож байвал шуудхан хэлэхэд тийм. Энэ системээр бусад аргууд бүтэлгүй идэг үе чинь маш хэцүү ургамлуудыг амжилттай үндэслэж болно. Одоо бид үндэслэсэн тайр тусуудыг гарч авсан бол дараагийн алхам нь энгийн ч гэсэн чухал юм. Бидний хийх зүйл бол тэдгээрийг жижиг савнд ширжүүлж ургамал аажмаар хөрсөнд дасах боломжийг олгох юм. Санаж яваарай. Энэ ургамал элс усан уучин дүргэж байсан учраас энэ өөрчлөлтийг тайван аажмаар хийх хэрэгтэй. Субстрат нь ердийн бүх төрлийн хөрс байж болно нь тусгай зэр хэрэггүй. Хайрдасаа байрлуулж, савыг хөрсөөр дүүргээд, зөвхөн хөрсийг тогтоож, үндэстэн хөрстэй сайн холбогдохын тулд хөнгөн усгаал хийн. Хэд их услах хэрэгтэй. Үүнээс цааш ургамлаа тайван орхиж, дасаж, хөгжиж эхлэхийг нь хүлээнэ. Одоо харин энэ арга чамд тус болсон бол өмнөх оролдогууд яагаад бүртгэдэггүй байсныг ойлгуулсан бол одоо ургамал модыг хэрхэн үржүүлэхийг ойлгож авсан бол надад мэдэгдээрэй. Лайк дарах нь энэ төрлийн контент хэрэгтэй хүмүүсэд илүү их хүрэхэд боцноос ч илүү тус богдог. Асуух зүйл байна уу? Энэ аргыг өөр ургамал эсвэл өөр нэгэн хэцүү жимсний мод дээр туршиж үзээсэй гэж хүсвэл сэтгэгдэл үлдээгээрэй. Хамтдаа үзье. Хэрвээ чи одоо хүртэл сувагт маань бүртгүүлээгүй бол бүртгүүлээд хонхоо асаагаарай. Учир нь энд бид жинхэнэ байгалийн батлагдсан аргуудыг үргэлжлүүлэн оруулж чамайг ургамлаа алдахаа болж үр дүн гаргаж эхлэхэд тусалж байна. Дараагийн бичлэг дээр уулзцгаая.